уурсан байгаад байгаа учраас тийм яг их бичвэрийнхэн ба тэр гол үндсэн мэдээлэл хартай эсвэл өргөдөж алга болж магадгүй гэж санаа зовсон үндсэнээр би энэ бүтээлийг ингээд яаж байгаамаа хэрэгжүүлж байгаамаа гэж бичээд тэгээд яг би өөрө хамтарч ажиллаж байсан болон зарим нэгэн туршлагатай үйлдэл орчлол тэр уурчлаа хөгжмөдөөсний үндсэнээр би энэ хэдэн тэмдэглэлийг тавилаа гэж хэлж байгаа. Энэ миний тавьсан тэмдэглэлүүд бол энэ дөрвөлжин ашлын доторх тэмдэглэл шүү дээ. Маш тодорхой хэлж байгаа хэдэн тэмдэглэл тавьсан гэдэг юм бааш. Маш тодорч багш. За энэ бол одоо зөвхөн миний хувьд судалгаа гэдэг одоо яг ингээд боловсруулах хийгээд хэрэглэжсэн. Эндхтэй олон хэвлэг үлдээ зөв сургалтын зориулаад 2-3 хүн компьютер гаргаад маны санд ингээд нэг хавцаар хацлаад өгсөн байдаг тийм байна. Тийм бол энэ бол нэгэн үнэтэй олдор байсан. За одоо энэ хэрэгтэй жишээн дээр нөгөө өвдөлт халаа боловсруулах гэж юу юм ямар ямар аргаар боловсруулах гэдэг гэдэг олцсон чинь цаашаа өөрөө хөгжүүлсэн энэ концертыг боловсруулах гэж байгаа гэж судалгаа хөрвүүлсэн. Тэгээд энэ бол яг судалгааны хэсэг. За энэ дээр эхлээд бас л энэ хурд гэдэг дээр за тэгээд хурд ингүүч нь одоо бид нар зүгээр л шууд хурдтай амарч бас болов те. Тэгээд бадраар насанаар Нюрнберг Гофен Фишмен гэсэн хүмүүсийн бүтээл номон дээр бас яг хурдтай холбоотой хэсэг нь уншиж судалж байгаа. Энэ хэсгийг бичсэн. За бадрага бол хурдыг бол их яг тэр мөн чанартай ойлцоо. Даанч хоёр үгээр оноотсон байдаг л да. Хурд, айс, хурд гэдэг тасалт байгаад айс гэсэн байдаг санагдаж байна. Аа, жастор бошлол яадаг вэ гэхээр хурд гэдэг оноотсон. Тэгээд судлаад үзэхдээ бидний одоо яг тэр гэдэг байгаа юм аа. Үнэхээр тэр зөвхөн хурдыгч илэрхийлээд бас ахиад ямар өнгө айстай өгч идэх гэдэг юм бас илэрхийлдэг. Тэгэхээр зөвхөн хурд гэдэг явах нь цаашдаа судлахад бол энэ бас хамаар юм байна. За бид нар бүгдээр мэднэ одоо Allegro Comato гэдэг нэртэй байсан баа шиг. Allegro гэдэг бол угаасаа хоёрнууд бол энэ хурдан гэдэг. Бид нар өөрсдөө хурдан гэж аадаг ч тийм. Хурдан гэдэг нь олон янзын хурдан байдаг. Удаан хөнгөний хурд, хурдтай хөнгөний хурд. Эсвэл бид зохиолоо айлхаггүй хөнгөний хурд, айлхааны хурд гэдэг өөрөөр хэлэхэд Allegro гэдэг чинь ерөөс Allegro гэсэн Итали үгнээс хоёр үгийг томчлоод нийлүүлсэн үүсгэл юм байна шүү. Тэгээс хурдан үг гэсэн үг юмсаа биш. Хурдан гэсэн үг биш. Тэгээд бид бүгд тэр хурдан гэж бодоод байдаг. Тийм болохоор энэ дээр бол тэр бадраагийн хурд таслал айс гэдэг юм бол ойлгомжтой байх болохоо. Гэхдээ яг нь нэр томьёо бол ер нь хоёр болон түүнээс дээш болохоор үгийн тайлбар болоод байдаг. Бид тэр нэр томьёо хэвчлэн нэг үгээр л хэвшүүлээд судалгаандаа хэрэглэж авч их зүгээр юм байна. Тэгээд хурд гэсэн нэг зүгээр. За энэ дээр ингээд жишээс энэ бол яг ер нь олон улсын практик харахад редакц хийж байгаа хөгжимчд юу байдаг вэ гэхээр дандаа улаан болоод мэдэх хэрэгтэй гэсэн байх юм лээ л та. Яг шууд хараад л энэ редакторс мэдэх хэрэгтэй гэсэн та. Эндээр яг би улаан бол биш харандаагаар дэмлээд мэдлээд явцсан дээд. Тэр үед яг тэрийг нэг тийм уншаар үтэнсэл улаанаар дэмлээд ингээд буруугийн засцсан юм шиг санаа харагдчихсан баг. Тэгээд дандаа харандаагаар мэдсэн. Одоо тэр нэг муухан нэг хэлбэр галбар муутай нэг хоёр морь гэсэн юм нэцо пиано гэдэг юм ингээл болоод нэг өгчсөн юм миний төлөвлөлийн бол очиж байгаа юм л да. Хүчтэй хүчтэй гэдэг ойлголт төр бас л яг бадраа цанснаг гэдэг юм лээ. Одоо манай орчин үеийн мэдрэлийн хөгжмийн урлагт бадраа цанснаг гэдэг хоёр хүн яг хөгжмийн юуны нэр томьёо гэдэг томоохон хэмжээний 1800-800 гэдэг юм үгтэй тайлбаруудыг дагаж бичсэн учраас энэ хоёр нэ юм дээр нэр томьёоны бүтээл дээр гол ойлголтуудыг тодорхойлж авсан. Бадрага хүчлэлийн хүчлэг хөдлөл гэдэг санагдаж байна. Хүчлэг хөдлөл бас л нэг ойлголтын тодорхойлох байлаа. Зансан дорог багшлуулах хүчлэл явцсан байна. Зэ тэгээд яг сайнны байдлаараа одоо тэр Нюрнберг гэдэг хүн бол юм дээр 50-д он гарсан нотны график гэдэг яг хөгжмийн зохиолыг хэвлэлтэй холбоотой маш их техник асуудлуудыг яасан дурдсан тийм сайн ном байт. Энийг бас номын сангаас олж авч ийж нот бичлэгийн дүрм ер нь энэ тэмдэглэлээ хийхдээ яаж хийх ёстой байдаг гэсэн дээр юм энэ дүрслэлийн талаас бол энэ номыг үзсэн. За Негаус Гофен хоёр бол их өрөндөд алдартай одоо дэлхийн алдартай төгөлдөр уурчлалтай. Төгөлдөр уурчлалын номыг яаж ашиглах вэ гэхээр энэ хоёр хүн чинь хоёулаа яг төгөлдөр хүчтэй хөвгтэй холбоотой том том бүтээлүүдэд туураад үлдээсэн ном бичээд үлдээсэн учраас энэ хүмүүсийн тэр ойлтыг нь юу гэж бодож ирсэн гэдэг яг хэвээр судалгаа хийх хэрэгтэй. Тэгэхгүй зүгээр ярьцсан юм бол аваад хэрэгтэй хэвчээ л дээ.
За тэгээд хүчтэй гэдэг бол хүчлэг үйлдэл буюу тэр аливаа зохиол энэ төр динамик аль яваад байгаа юм л да. Хиллэг дээр хиллэгийг тодорхойлох нь бол яг би нэг яг диссертац бичиж байгаа юм нэг юу эрдэмтний өгүүлэл бичээд тэр гол дээр илтгэжсэн юм аа хилцүүлсэн. Тэр явцад яг хиллэг гэдэг бол юу вэ? Артикуляц л да. Артикуляцыг тодорхойлох нь бол тэр Браудо гэдэг Аргентин хүний яг нэг сэдв бүтээлийг артикуляцыг бүтээлдэгээс уншиж тодорхойлж байсан. Яг манай Патрава Жансен дор Жанчил Банд гэсэн тэр багш нарын ном дээр л дан топ хиллэг гэдэг нь тавьсан байсан л да. Энэ бол яг яг нэг юуны хилцүүн гэдэг юм уу тэр арт гэдэг юм уу үгийг тодорхойлж хэлэх гэдэг. Тийм бас бол арай өөр ойлголт, арай өөр хүрээнд. Энэ бол судлаад үзэхэд зөвхөн топ хэлэх гэж зүгээр хиллэгний бүтэрний хэлбэрүүдийг л артиклас гэдэг. Өөрөөр артиклас их амархан бид нар нөгөө легато статикато хоёр чинь л артиклас баггүй. Гэтэл легато гэдэг шин дотроо хөгжүүлэхэд маш олон юу гэдэг маш олон төрлөөр легато гарна. Статикато гэхэл марклато, маркато, акцент одоо юу гэдэг маш олон төрлөөр юм юу статикато хөгжүүлэх гэдэг нь их нарийн юм билээ судлаад үзэхээр энийг нь тэр нөгөө сорт нь бас бичсэн. Тийм болохоор энийг бол ер нь зөвхөн топ биш энэ бол ер нь сулч байж болно хөгжмийг ер нь хэлэх юм. Аль бүх төрлийн хэллэгийг л хамардаг ойлголт юм байна гэдэг таас хэллэг гэж оноогоо судлаад явсан байгаа. За хэллэгүүд бол яг хөгжмийн зохиолчийн нэг хэллэгийг ерөөсөө өөрчлөлт болдог нэг хэллэг байдаг юм лээ. Тэрэн дээр бол яг энэ нэг туур анги дээр тэр хэлбэржүүлэх легатор гэдэг байгаа л да тэр эхнээс тэр нэг туур ингээд төвдөж байна. Тэр бид чинь хөгжмийн зохиолч өөрийнх нь оноож өгсөн хэллэг. Энэ бол ойлгомжтой юм. Бид нарт энэ зохиолын гол сэдэв байлгүй шүү. Биднийг ерөөс ингэж нийлүүлж хөгжүүлж байгаа гэсэн хөгжмийн зохиолч юм. Санаа. Энэ дээр хин Голденвейсер гэж том хөгжүүлч юм аа. Алтаа хийгээд Бетховны залуухан байхдаа яасан юм бэлээ. Бетховны 30 санаатыг боловсруулсан чинь яг энэ хэлбэрчүүлэх хүчлэлийг нь өөрөөр энэ интерпретацгээд задлаад багсгаад ариун өөр болоо оноочод сүулдэ нилээ нас агсан байна гэж алдаагаа мэдээд ахиад буцаага Бетховны үед өвчин зохиолчих нь хэлбэрчүүлэх хүчлүүдээ буцаа сэргээсэн өөрө бичээд тэр маш том алдаа хийсэн өвчин зохиолын гол утсанаа юм байна гэж болсон юм. Тийм болохоор энэ өвчин зохиолыг олсуулах тоо ер нь их сайн өвчин зохиолч болно. Гэвч их сайн бичгийн хүн буюу их сайн судлаач үжил болсуулна. Их бол шууд бид нар өвчин зохиолыг өөрсдөө хараач болосуулсан бид нар өвчин сайн өвчин зохиолч гэдэг дээр зөвөр миний ойлголтоор бол юм нэг янзаар байх өвчин гэдэг биш. Тухайн цаг нөхсгэд юм уу цаг хугацаа өнгөрөөд байх тэр нэг жил юм хоёр жил юм гэдэг юм уу хөгжиндэхтэй дандаа баяж уулж өөр байдлаар сайхан хөгжиндэж тухайн үеийнхаа тэр сонсогч юу гэдэг тэр хүмүүст хүрхээр хөгжиндэж гэдэг юм. Тийм хүмүүс л ер нь яг юм л сайн хөгжиндэж байх юм уу да. Тэгэхгүй бид нар угаасаа бүгдээрээ бүгдээ манай багш нар юм. Бид нар робот биш учраас нэг зохиолыг яг нэг байдлаар хийжээч тагч хөгжиндэж чаддгүй. Тийм болохоор бид нар сэтгэл хөдлөлтөд автаад хэрэв редакц хийж ингэнгүүтээ яг тухайн үеийнхаа хөгжиндлгээр яма ингээд тэмдэглэчээ тэрээр хэвлэлчих юм уу тэрээр алтаа болох юм. Тийм болохоор яг нийтлэг байдлаа буюу ерөнхийдөө бүх хөгжинчдээ бид яг хөгжмийн зохиолч өөрийнхөө санааг автуулахгүйгээр л нэр тас хиймээр юм билээ. За. За хоёр л гэдэг дээр энэ хуваарьтал гэдэг бол яг миний судалж байгаа үсгэсэн нэр тань бол доо. Бид нар ярихдаа хууны дугаар л ярьдаг. Хууны хуваарь гэж бас зааж ярьдаг. Яг хуваарьтал болчоо гэхээр судлаад үзэхээр энэ чинь зөвхөн хуруу дугаарлах, хуруу мөний үзүүрийн ажил биш. Зөвхөн гарын байрлалыг өртөө болох үднээс хуруу дислэн дугаарлах арга гэдэг. Жанслог багшид өвлийн одын нэр төмөний ураамаа тайлбартал дээр их маш тодорхой бичсэн. Хуруу гарын байрлалыг өртөө болохын тулд хурууг дислэн дугаарлах арга гэдэг. Тийм болохоор энэ чинь аппликатора гэдэг ойлголт чинь зөвхөн урууны үзүүрээр бид нар эсвэл гарын байрлал тавилт биш. Одоо хуруу үзүүр биш чинь гарны хад юу нэг шиг бүхэн хамттай явж байгаа учраас энэ нь бол хууны хуваарь дээр гарын байдал буюу хуваарьлал гэдэг байдлаар нэр тань үүсгэж байна. Нэр тань үүсгэхдээ яг Жаснор багшийн ихшилгээс нэг ойлголт байдаг л да. Анх диссертац дээр бол ихшил сэтгэлгээ гэж явж байгаа сүултээ ер нь өөрөө тайлбарлаад байсан. Ихшилгээ гэдэг үг бол хөгжмийн ихшилээр сэтгэж байгаа сэтгэлгээ гэдэг юм аа. Тийм учраас ихшилгээ гэж одоо бид түүнээс бол лаадыг ойлгоно гэдэг судалгаа хийсэн. Ихшилгээ
Εκτιμούχο πέτα, θυμούν τραγικό και τη